За энийг хараа манайха энэ чонд ингээд энэ шинийг сонгоцны бодлого нь хажууд баг шинээр босч байгаа хот шиг юм барилга байгуулагч байна. Яа баг 3 сая хүн багтахаар юм. Тэ барилга байгуул. Энэ бол 3-ны 1 нь харагдаж байгаа барилга байгуулагч аахгүй юу? Асар өндөр тэгээд бүр 60 талан давхууд ингээд бүр хитэн зуугаараа баригдсан барилгауд бүр ингээд үйл ажиллагаа явуулж байна. Ингээд баг 3 сая хүн амьдрахаар орон суудлыг ингээд далаа дээр барьж яах чинь. Ингээд л таагүй юм аа. Тэгээ би яг одоо ажил дээр юм тэгээд ажил амжилттай тэгээд энэ далаг хэрэгж чад ингээд барилга байгуулах гэрээд байдаг нэр аслаа хүмүүс юм аа нэрсэн. Одоо юу одоо бутгүй усан доор баг хэдэн давхар барилга барих юм байна л да. За тэгээд өдрийн сайхан хүлрээ.